Зохиогч Үнхбаатрын Бэлгүн далай. Миний дурлсан эмэгтэй. 2 дугаар бүлэг. 2 баблти, 2 спартак бас жижиг цэвэр ус нэгийг авъя. За одоохон. Наавараа. Тансаар төлжүүл болно нэстэ. Болно. Тэнд байна. Дөнгөж гаргасан халуун кофений тансаг амт уянгалаг жаз хөгжмийн аялгуудах оршин гэдэг цэвэрлэшгүй. Намуухан орчинд тухлан сууж ажил хэрэгэн амжуулах. Найз нөхдөдөө ярилцсан суух эсвэл зүгээр л ном зохиол шимтэн унших хүмүүс өглөөнөөс эхлээд үдэш хүртэл юр зүрэхгүй. Тэгээд яг юу болсон юм? Шинэ жилийн баяр ойртож байлаа. Энд тэндгүйл гацуурмод, гэрэл чимэглэл, улаан нохон, эсвэл алтан шаргал өнгөөр гойсон чимэг зүйл хэлбэгшээд л. За ер нь бол чи хадарлах байх. Албан байгууллага бүрэл ямар нэгэн баярын арга хэмжээ, урлаг соёлын үзүүлбэрт бэлтгэж эхэлдэг шүү дээ. Тэр жил бид чуулганыхаа залуу үеийнхэнд зориулж баярын ёслол бэлдсэн хэрэг. Урлагийн тоглолт бэлтгэх нүсэр ажил өрнөж эхлэхдээ зэрэгцэн би гэдэг хүнч олноос дутсангүй. Хамтлаг бүжгийн үзүүлбэрт оролцох хэрэгтэй болвоо. Бодвол бас зүгээрчгүй хөдөлжигдөг багахан эвсэлтэй байсан биз. Харин энд л би түүнийг олж харсан билээ. Тэр зөрөгтэй, дайчин, басгүй манлайлагч зан чанартай нэгэн байлаа. Хөдөлгөөнөө дэглэж бидэнд зааж сургана. Хадуурхах зүйл дээр хадуурхаж, урамшуулах цагтаа урамшуулах нь түүнийг галзогтой, цовоос сэргэлэн болохыг уламж хэлтгэх мэт. Эхэндээ би бусдын ладил заасныг нь сурж, хичээнгүй байхыг зорж байлаа. Харин удалгүй би хамтран бүжиглэгч болсон билээ. Өөрийн чадах хамгийн сайнараа л түн туслахыг хичээж, бага урамшуулан зоригжуулж, дутуу хөтүүгээ хамтдаа дэглэн зохионо. Багаар аажмаар сайн мэдэхгүй нэгнээ алхамаар мэддэг болж байсан юм да. Урам хугарах үе гарнаа. Тэр бүртэн би хамтрагчаа дэмжиж, дэм болохыг хичээнэ. Тэрч бас заримдаа жижиг сажиг зөвлөж хүртэл санаа тавьж надад туслана. Удалгүй чаа таарч харилцдаг болж эхэллээ. Би рүүгээ сайхан амраарай гэж бичдэг хэрнээ өөрийн 3, 4 болтол чадалсаар унтцгаана. Түүнд чухамдаа ямар санагдсныг мэдэхгүй ч надад бол энгийн ах トゥ угийн харилцаанаас арай өөр зүйл болж эхэлсэн мэт санагдж билээ. Хүлээсэн өдөр ирлээ. Тэр үдшийн сайхныг хэлэх үү, ирсэн олны өнгөж авахаа тагч хэлэх үү. Бэлтгэж төлөвлөсөн бүхэн ярих зүйлгүй сайхан бодлоо. Үзүүлж төлөвлөх бүхнээ хамгийн сайнараа үзүүлж, ирсэн зочдож баяртай, зориулсан бидэж урамтай. Бүгдийн сэтгэл дүүрэн гайхалтай өдөш байсан да. Ийм үдшийн хамгийн сайхан зүйл юу гэдгийг чи мэдэх үү? Бүжиг үү? Тийм ээ. Ёслолын бүжиг шүү дээ. Би түүнийг бүжиг төрхөөр асуувал багахан хэргэлдсэн ч тэрээр зөвшөөрөн гараа өглөө. I found a love for me. Darling, just dive right in. Follow my lead.
Уянгалаг хөгжим, бүдэг хөнгөрөл, эргэн тойрон бүжих хүмүүс, бас түүний гоо үзсэглэн хичнээн сайхан байсан гэж санана. Би яг л тэнэг хүн шиг зогсоо зайгүй инээмсэглэж байлаа. Харин тэр шалруу ширтэн газартаа ягаа бутруулах нь багхан ичүнгөрн байгааг нь илтгэн. Хаяа нэг над руу гарахт нь би байдгаараа ярцаачихсан. Ангүй ямар л өлегтэй харагдаж дээ. Тэр надаас та яагаад инээгээд байгаа юм гэж асуухт нь би юу ч гэж хэлээгүй. Угаасаа ч надад хариулах сөхөө байгаагүй байх л та. Учир нь би яг тэрхэн мөчд үүлэн дунд хөвөн нийсч байлаа. Ингэжл би түүнд зүрх сэтгэлийнхээ байж болох хамгийн гүн хязгаараа хүртэл дурлаж орхисон билээ. 2 дугаар бүлэг төгсөв. Үргэлжлэл бий. I found a woman stronger than anyone I know. She shares my dreams.